За, өглөөний мэнд. Тэгээд өнөөдөр нэг том зорилго тавьсан. Тэгээд тэр зорилгодоо хүрч чадах эсэхээ сайн мэдэхгүй байна. Ямар ч байсан 2 хоног бол сэтгэлдээ бол нэлээн сэтгэлээ бэлдлээ. Гэхдээ бие бол бас айхгүй сайн бэлдэж чадсангүй. Тэгээд ямар ч байсан сэтгэлдээ шийдэж бэлдсэн юмдаа бас хүрч чадах болоо гэсэн бодол байна. Тэгээд хэрвээ зорилгоо амжилттай биелүүлж чадвал бас та бүхэндээ үргэлжлүүлэн бичлэг хийгээд хуваалцах болно. Налайхан өнгөрч чинь яг төлөвлөсөн замынхаа яг 3-ны 1 тал орж байна даа. Нэг цаг 30 минут явсан байна. За, ингээд налайх нэлээ өнгөрөөд явж байна. Аавынхаа тавьсан уулын энгэрийн хажуугаар явж байна. Улаанбаатар хүртэл 45 км, 45.5. Энэ өглөө болгон солигддог амьд онсоор цэргийн анги Бат буудлын тэг 16 дугаар бригад энэ ангид нэг жил алд хааж яг энэ хонхорт нэг жилийг өнгөрөөж байлаа. За, Төв аймаг өнгөрч байна. Сууж байна. Хонхор дээр сууж байна. Одоо яана? Тэгэхээр 40 км дутуу байдаг. Дөнгөж 60 км. Хэдэн цагийн дараа.